ат ядгаар гэж хүмүүс яг начин цахаа хийдэг. Ат жаргал гэж энэс л ат жаргал гэж юу? Аав ээжтэйгээ, дүүнэртэйгээ, эхчтэйгээ, ах нартайгээ хамт байх нь ат жаргалтай. Ат жаргал жаргалтай гэж хэлдэг. Дүүтэй болохоор ат жаргалтай болдог манай гэр бүл. Манай гэр бүл бүх үед ат жаргалтай. Ат жаргал гэдэг нь хайр. Ат жаргал гэвэл гэр бүлтэйгээ гоё амьдрахыг хэлнэ. Эхлүүлээ хаах жаргалтай. Ээж аав намаа эхлүүлдэг. Найдтайгаа уулзсаар жаргалтай байдаг. Манай гэр бүл ат жаргалгүй байгаа. Яг гэвэл манай эдүүл ах япоо ихсэн. Би гадуур явахаар ат жаргалтай. Манай гэр бүл гүүнээр ахтаа ат жаргалтай. Тарламын төв дээр очихоор баярлалтай. Тэрээр ат жаргал, тэрээ хүртэл том хүмүүс заримдаа ажаас ихэв. Хүүхдүүд минь юм ивэл уртад сурвалд орохдоо сайн болчих гэж заримдаа том хүмүүс баярлалтай. Ээж дүү хоёртойгоо байхдаа жаргалтай байдаг. Таван наснуудын нууцлаг ертөнц Ним гариг бүрийн 19 цаг 30 минутаас. Онцгой бүтээлийг оригоос.